Аймар стайл. Алдарч шүү. 인성휴게소 гэдэг. Өглөө нэг 5 аваас алхаж болох байх тий. Тэгээ цас орчихсон болохоор хүн их байх хаа. Тэгээ энэ нөгөө цагаан юм дээр юм босгод зутгадаг хүн. Ингэж идэх бол. Энэ хүмүүс одоо бас чимээ асуувал юм гадаг байна. Хэн дээр үүрээ очиж хэлээ. Замд уран. Би нөгөө H&M-с нэг улаан дөхөл авах гэж байгаа байхгүй юу? Ганц ганц. Тэгээд Тэгээ гүйлтэх 70 юу юм гэсэн такс нь 70 гэсэн шүү дээ. Тэр юу юу? Юу юу? Мэдэхгүй юу яагаа юм би сайн Одоо чинь жоохон шүү дээ. Гана мана гэж нөө. Э? 맛있어. бичлэг хийж байгаа юм уу? Үгүй. мэдэхгүй. Бичлэгэнд чи орчих уу? Үгүй. Дараа жил орно гэсэн. Газар болоход Вьетнам охин буддаг байхгүй. Йоо. Шин гутал. Аа талаа. Одоо од байна байна. Од хар болж байна. Хоёроо урьдлаарай. Хэдэн километр явахаар Одоо бид нар энд 8.5 3 цаг явна гэж аахгүй юу? 8.5 Тэнгүүтээ. км. Гэхдээ энэ Пингянсаа хүртэл жоохон Зүгээр юм байна. Аа. Үгүй энэ хүртэл гайгүй. Гайгүй, Тэнгүүтээ тийм. Аха. ер нь бол ингээд яг уулынхаа юу салааг дагаад ингээд өгсөнгүүтээ энэ дээр Аа дээшээгээ тэр ягаан хэсгээр жоохон өгсөх юм тий. хянчаагүй. Тэнгүүтээ нэг 3 цаг цаг агаар ч бас харагддаг. километр нь л урт болохоос биш бол юу нь болох гал. Энэ болохоор Энэ өөр. Энэ болохоор нэг. Энэ болохоор тийм нөгөө нэг юм тавь Аа. Энэ болохоор өөр. Өөр юу нэг өөр тий. Энэ чинь бүгд Цацаагүй сольсон өөр. Энэ одоо хоёр Тий, одоо ч нөгөө нэг ус төмөр авдаг шүү дээ. Окей, окей. Let's go. Цаг агаар гоё. Одоо ямар ч юм. Тэр орой нэг юм хийсэн лээ. Ууч тий. Яг яг замаас явцгаа болохгүй болохгүй. Алхацгаая. Одоо өөрийн хийсэн болчихсон өөрийн тооцоо. Бараг гэдэг. 2 цаг явж тэгэл юм байна. Йоо, энэ салхины дуу чимээ. Машиныхан замаар шууд явах уу? Өөр ямар замаар явах машины замаар. Хүний зам энэ парк юм. Ядаргуу машины замаар. Одоо байгаа газар болохоор Гучондон тамбанживон центр гэсэн. Энүүгээр там там гэсэн ингээд Йоо, та сарангүй штэ. 무서워. За, Догёсаны оргил нь болохоор Хянжогбун гэдэг юм байна. 6.5 км юм байна. 6.5. Йоо, тэгсэн энэ юм уу? Гал зүү. Үүлчит гэснэ. 2025. Арай 5 оны 2025 2025. Окей. Бид нар одоо хэр явах юм? Энд чинь ингээ алга болчлоо штэ. Хүйтний улир хавбэг шиг сайхан юм байхгүй шүү. Одоо гэрлээ унтрах цаг нь болсон. Аа, хөтлөө. Нар мандах гэж байна. За бид нар ингээ өглөө 5 5 хагас гэж явах ингэсэн. Одоо болохоор 7 хагас болж байна. Ерөнхийдөө үүр цайцан алхахад их амар болж байна даа. Олон хүн бол байхгүй. Дээшээ нэг л хүн алхсан. Тэгээ бид дөрөв. Тэр чинь одоо тэр уулын оргил дээр бол цас ямар ч байсан модон дээр цас дэлгэрсэн юм шиг байна. Тэгээд очиж үзье. Тэгэхээр дахиад нэг 2 цаг орчим алхах юм шиг байна даа. Просто cable car бол.Огёсаны өглөөний нар ямар гоё харагдаж байна. Nice, nice. Ингээд харах гэсэн чинь. Яа, бүр уулан болцсон. Яа, нар үнэхээр гоё мандаж байна. Манайхан тэнд алхасаар. За тэгээ одоо 2 км үлдсэн мэ. Яа, гоё харагдаж шээ. Чи яг зөв ID хэлж өгсөн байх шүү. Олцоо. Манай хоёр зураг авах болж байгаа юм бэ. Гоё шүү дээ. Ийм их цас орсон ийм өндөр. Аль зүүж байгаа юм тэгээ болоо. Зүү зүүнээ. Жинхэнэ өвлийн. За ингээд Токио саны 1600 дээр гарч ирчээд байгаа мөртлөө оргил нь харагдахгүй. Тэгэхээр одоо ингээд хөлс гараад байгаа мөртлөө дээрээс нь шуураа цас орж. Уул нь ойртсон аймаар юм бид нар чинь үрээ яа харанхуй байхад гараад тэгээд одоо цаг хэд болж байгааг мэдэхгүй. Одоо аймаар шуурч. Тэгээд түрүүн 1.5 км-ээс хойш ерөөсөө ямар ч тийм салбар гарч ирэхгүй байгаа. Тэгэхээр яг тэр тэнгэр нар хоёрыг харахаар аймаар гоё хацтай. Яа, бүр хацтай. А, хураглалаа. За ингээд Токио саны оргил дээр зовсны жаргал гэгчээр аймаар олон юм яриад байгаа. Их хэл бүр хөлдчихжээ миний хэл. Гараад ирсэн шүү. Э. Гоё байна. Амар шүү. За 끝. А?. Аа. За, бид нар ингээд Тогюсаны хамгийн гоё хэсэг нүрэнгүүт пинонд 왔어요. За, энд хүмүүс дан зураг авалт камер 360 бичлэгнүүд аймар их хийж байна. Йой, цасан дээр гიშгэж байгаа юм аймар гоё хазтай. Ямар ч байсан цасны цас. Йой. Хөлдөөд хил жоохон зууралтаад байна. Камераа довтлоод шүү дээ. дээ. Одоо. 이게 뭐야? 담배야? Нэг чүр. Би утсаар ярьж байгаа. байгаа. Аллаа. Тийм. Йоо. Яа. Оо, аймар гоё харагдчих. Пингвин шиг алхаатай охин. За, бид нар ингээ буугаад ирчлээ. Одоо cable car дээр тэндээс сууна. Тэндээс. Бичлэг хийхээр ийм л бол тэр. Хийдэггүй штэ. Ёо, дарагдаагүй штэ. Харамсалтай би. Харамсалтай болж байна. Э. Аа, яа. Мэдгүй миний галзуу юм шиг л болж. А би гарахаар харагдах юм байна. Энэ гадна талын цасмаасаа эднэр ямар яриад байгаа юм бэ? Энэ гадна талынхаа цасмаасаа энэ минийгээ сайн ингэ юу яаж ил та. Энэ цасмаасаа цэвэрлэхгүй аймар хариуцлагатай байгаа байхгүй энэ албаныхаа. Би маань ёо 20 мянган төгрөг авчих. Би зураг дармаар байна. Миний амьдрал яах юм? Би бас ингээ олон нийттэйгээ тий. Танилцсан шүү дээ. Oh shit! Энэ ямар өндрөөс бууд юм бэ? Ашаарай. Оо, энэ талаар бичвэл гоё юм байна. Энэ тэгэхдээ юу аа? Гэтэ сая харсан чи тэтгэс болох юм бэ. Нөгөө бид нар нөгөө өвөгийн үгэнд ороод юу болсон? Болсон. Зүг болсон. Тэр гарч Тий, тий. Тэгсэн зүг болсон. Юу яасан байгаа вэ? Энд хоол нь ямар нэг гэж зүгээр үдээ заяа 11 13. Угаасаа тэр өшигдэн тэр төгөөсөгийн ямаас аймар мэдсэн шүү дээ. Чи нааш ирсэн байх тийм зүрээс. За яах юм бол гэсэн. Мэдээгүй ба. Оо, Оо най. Хосч одоо гиз өлөн байгаа үед. За би за буугаарай. Жоохон азаараа чи. юм уу? Үгүй наад чинь юу хин дээр тий чиз чиз крем. Оо, чиз дээр таарсан. Зүгээр шүү дээ. Чи чеддер шүү дээ. Үгүй би Нам окей. Амар нэг аа. Би аймар Нөгөө вискигээ дууссан юм уу? Арай бичлэг явж байгаа юм виски. Бичлэг явж ирсэн юм чи. Айгуу. Бид нар бол ерөөсөө тийм нөгөө нэг юу лээ уусандаа янз бүрийн зүгээр илэн далангүй ярьчихсан. Чи хэлээч дээ би дуртай. Зөвхөн явж байгаа. Би дуртай. Бид нарт байгаа ерөөсөө үндсэн хоолны нэг л хоол. Одоо би нэг хаацсан гэхдээ нэг том азтай. Аа, ингээд би хадсан дасан. Одоо идэхгүй гэсэн наа чи угаасаа мажимаг нэггүй байна яа. Бид нар ч одоо дөрөв таван цаг алхацаад За за та юу Ба. Ба. Энэ Букавес ингээ хүндсэн байгаа. Хүндсэн байна. Тэгээ сонирхолтой юм шиг. Ганцаараа явж байсан ингээд нүдэн ярьж байгаа юм шиг. Ганцаараа нэг ярихгүй шүү дээ. Чи энэ хар тал хаанаас авсан юм? Орос дэлгүүрээс авсан юм. Наад чинь би нөгөө Кубанаас дахиад авсан. 2800 гэж надад хэлсэн. Хямдхан байгаас тийм. Харин бид хоёр шиг. 혹시나? Энэ хоёр айгүй хоол захиалсан сууж байгаа юм шиг үздэг. Хурдхан шиг дуу одоо гарч ир гэж хэлэхгүй болохгүй. Яг хоол захиалах чинь заашаа мэдээлээ. Тийм зөв буугаад. А энэ чинь гэхдээ юу гэжтэй? Аа Чи сонирхол. Одоо энэ resort ын хэсгээс ахаад нөгөө Чучаа хүртэл бас ингэж юу гэсэн. Тэр гэсэн. Тийм, таксиар тийм. Таксиар манан гэсэн шүү. Аа, манан гэсэн. Тэгэхээр дөрвөн хүн манан бол гэж дээ. Тийм. Айгүй ойрхон байна хараа. Алхах юм уу? Нөгөө нэг яг нөгөө одоо тэр нөгөө сорок сан дээр чинь усыг дээр машинаа тавьчих нөгөө тал руугаа гэхээр шууд 40 мянган дээр гарч. 20 мянга гарч. Тэгээд ингээд дан тойрш үздэг юм шиг нэ. Тийм. Угаасаа билиг тойрно гэдэг чинь атлет юм биш. Аймар хэцүү мөлий тэр зам. Тэгээд хүн эсвэл нэг нь бол ганцаараа машин авчрах аймар сонин мохоо. Түрүүлж буугаад. Тэгээд сосиск байхгүй. Өөр идэх юм байна. Сосиск амтхан билээ. Авах уу? Өөр идэх юм байна уу? Сосиск авах уу? Чинь үгүй. Сосиск мад авах уу? Сосиск чинь гоё зөөлхөн дажгүй байсан шүү дээ. Одоо яг Би өөрөө сосискондоо дуртай. Тийм. Их дуртай ганцаархан идсэн. Гоё гоё идэх арга заахгүй. Одоо төгсөж байгаа юм шүү дээ. Тийм. 20 минут болсон. Cable car бол нэг иймэрхүү л байд юм байна. Баян хүн шиг жоохон ингэ явж үзлээ. За ингэж хар. Үгүй үгүй. А энэ юм бүр цацаад байгаа юм шүү. Тэр гэж ааштай. Яа яа. Яа, яа, энэ тэр юу л нөгөө борт санаа бодож байгаа юм шиг. А 그래? 일단 재밌어. Хай. Дулаахан юм чинь 0 таа үлдэх юм уу? Энэ аймар дулаан газар байна. Тэр энэ уулзсан дулаан.